За сайн байцгаана уу? Та бүхэндээ ерөнхий боловсролын лаборатори мэдээлэл сургууль цахим хичээлээ хэрхэн явуулж байгаа талаар тайлбар мэдээлэл хүргэж байна. За манай сургуулиуд нэгдүгээр ээлжиндээ цахим хичээл яваад 2 цагаас эхлээд цахим хичээлдээ сууж байгаа. Цахим хичээлийн хуваар гэж тусдаа гараад тэр хуваарийнхаа дагуу багш нартаа цахим хичээлийн линк болон холбоосуудыг өгч Google Meet ашиглан хичээлээ онлайнаар явуулж байгаа. За тухайн хичээлийг ухаалаг самбар ашиглан сургуулийн зүгээс удирдлагууд, менежерүүд бүгд орж хэмж байгаа. За энэ бол 6 дугаар анги хичээл орж байна. За 7 дугаар ангид орос хэлний хичээл орж байна. За 8 дугаар ангид Баддан багш нийгмийн хичээл орж байна. За 9 дугаар ангид Цэрэн Долгор багш нийгмийн хичээл орж байна. 10 дугаар ангид Очорол багш физикийн хичээл орж байна. 11 дугаар ангид Дөрөвдүгээр багш биологи хичээл орж байна. За 12 дугаар ангийн хувьд бол эхний цаг дээр хичээл байхгүй байсан байна. Одоо менежер орж ирсэн байгаа байдалтай байна. За та бүхэндээ хэрхэн орж байгааг энэ хоёрыг хийгээд за 4 дугаар ангийн хичээл энэ асуултанд хариулж чадах та. За 7 дугаар анги орос хэлний хичээл орж байна. За юм ярихгүй байгаа болтой байна. Битат өгсөн байгаа болтой байна. За төгсч юмс. За Баддан багшаас даалгавар өгч 2 минуттай одоо ингэж дуслаа. асуултаа тавьж байна. За нэргүй Цэрэн Долгор багшаас битат ажил өгсөн байна. За Очорол багшаас асуулт ажил өгсөн. Ямар хурдтай буусан бэ нэ? Яг ямар боо? Секунд 2. Амралтын одоо нэг секунд. За ерөнхийдөө бол лаборатори мэдээлэл сургуулийн хувьд цахим хичээлийг за ухаалаг самбарын тусламжтайгаар сургуулийнхаа нэгдсэн удирдлагаар системийн одоо митинг холбоос үүсгээд нэгдсэн системээр хянаж за багш нартаа одоо ээлж дараалан одоо нэг системээр орох тийм боломжийг олгож үйл ажиллагаагаа явуулж байна.